Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн бидний үзэх сэдэв бол цусны бүлэг ба түүний бодлогууд. Бодлого бодож сурахаас өмнө бид цусны бүлгийн талаар мэддэг болох хэрэгтэй. Нэгдүгээр бүлгийн цус буюу О бүлгийн цус, хоёрдугаар бүлгийн цус буюу А бүлгийн цус, гуравдугаар бүлгийн цус буюу Б бүлгийн цус, дөрөвдүгээр бүлгийн цус буюу АБ бүлгийн цус гэсэн нийт дөрвөн төрлийн цусны бүлэг байдаг. О бүлгийн цустай хүний генотип OO, А бүлгийн цустай буюу хоёрдугаар бүлгийн цустай хүний генотип AA болон AO, гуравдугаар бүлгийн цустай хүний генотип BB болон BO, дөрөвдүгээр бүлгийн цустай хүний генотип AB байдаг. Үүнээс ажиглавал цусны бүлгийг тодорхойлогч ген A, B, O гэсэн гурван аллелтэй. Эдгээр гурван аллелийн O аллел нь рецессив буюу нуугдмал шинж чанартай байгаа нь гетерозигот хоёрдугаар болон гуравдугаар бүлгийн цусны генотип дээр харагдаж байна. Харин А болон B аллел нь доминант. Тэгэхээр дөрөвдүгээр бүлгийн цус хоёр доминант аллелийг хоёуланг нь агуулж байгаа учраас түүнийг кодоминант гэж нэрлэдэг байна. Хэрвээ Монгол улсын хүн амыг нийт 100% гэж үзвэл түүний 40.1% нь нэгдүгээр бүлгийн цустай, 21.9% нь хоёрдугаар бүлгийн цустай, 31.1% нь гуравдугаар бүлгийн цустай, ердөө 6.9% нь дөрөвдүгээр бүлгийн цустай байдаг байна. Энэ мэдээллийг сонсоод та нарт маань цусаа хандивлах хүсэл төрсөн бол багш нь бага зэрэг мэдээллийг хүргье. Жил бүрийн 6 сарын 14-ний өдрийг дэлхий даяар донорын өдөр хэмээн тэмдэглэдэг. Энэ өдөр олон олон хүнд амьдрал бэлэглэсэн тэр бүх хүмүүст баярлан талархсан сэтгэлээ илэрхийлдэг байна. Хэрэв энэхүү хичээлийг үзэж буй та донор эсвэл ямар нэгэн байдлаар цусаа хандивлаж байсан бол та жинхэнэ баатар шүү гэж хэлмээр байна. Ингээд багш нь цус элбэг шинжлэх ухааны дүрмийг танилцуулъя. Бүх бүлгүүд өөрөө өөртөө донор байдаг. Энэ нь А хүний цусыг аваад өөрт нь хийнэ гэсэн үг биш ээ. Нэгдүгээр бүлгийн цустай хүнийг нэгдүгээр бүлэгт, хоёрыг хоёрт, гурвыг гуравт, дөрвийг дөрөвт сэлбэж болно гэсэн үг. Мөн дээрэс нь нэгдүгээр бүлгийн цусыг хоёрт, гуравт, дөрөвт сэлбэж болдог бол хоёрдугаар бүлгийн цусыг дөрөвт, мөн гуравдугаар бүлгийн цусыг дөрөвт сэлбэж болдог байна. Хэзээ ч хоёрдугаар бүлгийн цусыг гуравт, гурвыг хоёрт сэлбэдэггүй. Мөн дөрөвдүгээр бүлгийн цусыг ямар ч өөрөөс нь өөр ямар ч бүлэгт сэлбэдэггүй. Мөн дээрэс нь цус сэлбэх практик дүрэм гэж байдаг бөгөөд энэ нь бүлэг бүлэгт нь гэсэн зарчмыг баримталдаг байна. Яагаад гэвэл зарим тохиолдолд нэгдүгээр бүлгийн цусыг дөрөвдүгээр бүлэгт хийх эсвэл гуравдугаар бүлгийн цусыг дөрөвдүгээр бүлэгт хийх үед тухайн цус авч буй хүний биед эсэргүүцлийн хэв шинж хүлээж авахгүй байх ижил хэв шинж илэрдэг байх нь. Ингээд цус өгч буй хүнийг донор, цус авч буй хүнийг акцептор хэмээн нэрлэдэг. Хэрэв энэ талаар илүү их дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл цус сэлбэлт судлалын үндэсний төвийн вэбсайтаар зочлоорой. Та нар маань хэрвээ донор болохыг хүсэж байгаа бол эрүүл 18-аас 45 насны 45 кг-аас дээш жинтэй байх хэрэгтэй. Багшийнхаа саяны хэлсэн хоёрдугаар бүлгийг гуравт сэлбэж болохгүй, гурвыг хоёрт сэлбэж болохгүй гэх мэт зүйлс маань та нарт сонин санагдаж байж магадгүй. Түүнийг багш нь илүү дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. Бүх эсийн гадна антиген буюу тэр эсийг ямар эс вэ гэдгийг тодорхойлох бүтэц байдаг. Мөн адил цусны улаан эсийн гадаргууд ч гэсэн. Цусны улаан эсийн гадаргууд А антиген байвал тухайн хүний цусны бүлгийг А бүлэг буюу хоёрдугаар бүлэг гэж үзэх гэнэ. Хэрэв Б антиген байвал гуравдугаар бүлэг, хоёр антиген хоёулаа байвал дөрөвдүгээр бүлэг, аль нь ч байхгүй бол нэгдүгээр бүлэг. А антиген бүхий цусанд Б антибоди буюу Б эсрэг бие байдаг бол Б антиген бүхий цусанд А антибоди буюу А эсрэг бие байдаг байна. Харин А Б антиген бүхий дөрөвдүгээр бүлэгт ямар ч антибоди байдаггүй бол нэгдүгээр бүлэгт антигенгүй боловч хоёр төрлийн антибоди хоёулаа байдаг байна. Антибоди нь дархлааны уураг гэж хэлж болно. Цусны сийвэнд байрладаг. Хүний цусанд агглютинаци буюу бүлэгнэх үзэгдэл явагддаг. Энэ нь яагаад явагддаг вэ гэвэл жишээлбэл хоёрдугаар бүлгийн цустай хүн дээр гуравдугаар бүлгийн цусыг нэмсэн гэж бодъё. Хоёрдугаар бүлгийн цусны улаан эс А антигентэй. Түүн дээр А антибоди бүхий гуравдугаар бүлгийн цусыг сэлбэснээр улаан эсний антиген тухайн хүний сийвэнгийн антибодитой холбогдсоноор цус нь бүлэгнэх нь байна. Тэгэхээр хоёрдугаар бүлгийн цустай хүн дээр гуравдугаар бүлгийн цусыг сэлбэвэл эсвэл гуравдугаар бүлгийн цустай хүн дээр хоёрдугаар бүлгийн хүний цусыг сэлбэвэл агглютинаци буюу цус нь бүлэгнэн өтгөрж нүжрэх замаар үхэлд хүртэл хүрэх аюултай байдаг байна. Тэгвэл та нар маань гайхаж магадгүй яагаад нэгдүгээр бүлгийн цусыг дөрөвдүгээр бүлэг дээр хийж болж байгаа хэрнээ дөрвийг нэгт хийж болохгүй байна вэ гэвэл дөрөвдүгээр бүлгийн цус бол ямар ч антибодигүй учраас аль ч бүлгийн цусыг хийж болно. А гэтэл нэгдүгээр бүлгийн цус бол хоёр төрлийн антибоди хоёулаа байгаа учраас өөрөөс нь өөр ямар ч бүлгийн цусыг сэлбэж болдоггүй байх нэ. За, ингээд бүгдээрээ бодлого бодоцгооё. Гетерозигот 2 дугаар бүлгийн цустай бүсгүй гетерозигот 3 дугаар бүлгийн цустай залуутай гэр бүл болсон бол тэдний дундаас төрөх хүүхдүүдийн хэдэн хувь нь ээждээ цус өгч болох вэ гэдэг магадлалыг бүгдээрээ бодож болох нэ. Ингэхдээ генетикийн бичиглэлийн өгсөн нь олох нь бодолт гэсэн энэ хэмжээсээр тэмдэглэх хэрэгтэй. Өгсөн хэсэгт бодлогын өгөгдлөө бичих бөгөөд олох нь хэсэгт юу олох хэрэгтэй вэ гэдгээ бичиж тэмдэглээрэй. За, ингээд бүгдээрээ генетик бичиглэлийн дагуу бодолтоо эцгээе. Ээж нь гетерозигот 2 дугаар бүлгийн цустай, харин аав нь гетерозигот 3 дугаар бүлгийн цустай гэж өгсөн. AO генотиптэй биеэс гарах гамет нь нэг бол А аллелийг агуулсан бэлгээс эсвэл О аллелийг агуулсан бэлгээс байна. Харин BO генотиптэйгээс нэг бол B аллелийг агуулсан бэлгээс, нэг бол О аллелийг агуулсан бэлгээс гарна. Ингээд хэрвээ А аллелийг агуулсан өндгийс Б аллелийг агуулсан эр бэлгээстэй нийлж үр тогтвол нэгдүгээр үеийн удам нь АБ, хэрвээ А аллелийг агуулсан өндгийс О аллелийг агуулсан эр бэлгээстэй нийлж үр тогтвол АО, О аллелийг агуулсан өндгийс Б аллелийг агуулсан эр бэлгээстэй нийлж үр тогтвол BO, хэзээ ч рецессив генийг доминант гений өмнө бичдэггүй, OB гэж бичихгүй гэсэн үг. За, хэрвээ О аллелийг агуулсан өндгийс О аллелийг агуулсан эр бэлгээстэй нийлбэл О. За, ингээд харвал дөрөвдүгээр бүлгийн цустай, хоёрдугаар бүлгийн цустай, гуравдугаар бүлгийн цустай, нэгдүгээр бүлгийн цустай бүх бүлгийн цустай хүүхэд төрөх боломжтой байх нь. За, ингээд бүгдээрээ дүгнэлтээ хийцгээе. 25 25 25 25% магадлалтай. Ээж нь 2 дугаар бүлгийн цустай учраас түүнд 1 болон 2 дугаар бүлгийн цусыг сэлбэж болно. Төрөх хүүхдүүд эхэнд 25% нэгдүгээр бүлэг, мөн дахиад 25% нь 2 дугаар бүлгийн цустай. Тэгэхээр нийт төрөх хүүхдүүдийн 50% нь ээждээ цус өгөх боломжтой хүүхдүүд төрөх магадлалтай гэсэн үг. За, генотип фенотипийн салалт 1 1 1 1. Ингээд эдгээр бодлогуудыг та нар маань бие даан бодоорой. За, багш нь одоо хүний хүйсийн харьцаа яагаад 1 1 байдаг вэ гэдгийг генетикийн бичиглэлээр хийж танилцуулъя. Их энгийн амархан байгаа. За, мэдээж ээж бол эмэгтэй буюу 23 дугаар хос хромосом нь XX. Харин аав нь 23 дугаар хос хромосом буюу бэлгийн хромосом нь XY. Тэгэхээр ээжийн хувьд XX гээд хромосомууд нь ижил хэлбэртэй байхад аавд Y хромосом буюу хүйс тодорхойлагч хромосом агуулагддаг байна. Тэгэхээр хүний эр хүн хүйсийг тодорхойлдог гэсэн үг. XX байвал эм, XY байвал эр. Гэхдээ энэ бол зөвхөн 23 дугаар хос хромосом буюу 45 46 дугаар хромосомыг хэлж байгаа. 1-ээс 44 хүртэлх буюу 1-ээс 22 хүртэлх эхний хос хромосомууд бүгд X хэлбэртэй байдаг. За, гарах гаметуудын хувьд эмэгтэй хүнээс зөвхөн X хромосомыг агуулсан өндгийсүүд үүсдэг бол эрэгтэй хүнээс нэг бол X хромосомыг агуулсан эр бэлгээсүүд, нэг бол Y хромосомыг агуулсан эр бэлгээсүүд үүсдэг. Тэгэхээр F1-т XX холбогдон охин төрөх магадлал 1, XY холбогдон хүү төрөх магадлал 1 1 буюу хүйсийн харьцаа 50 50% буюу 1 1-ийн харьцаатай байдаг байх нь. 1-ээс 22 дугаар хос хромосом бол биеийн шинж чанарыг өөртөө агуулсан байдаг учраас, өөртөө кодлсон байдаг учраас биеийн хромосом гэж нэрлэдэг. Харин 23 дугаар хос хромосом буюу 45 46 дугаар хромосом нь хүний хүйсийг тодорхойлдог учраас бэлгийн хромосом гэж нэрлэдэг. Хэрвээ та өөрийн утас эсвэл үргэлж биедээ авч явдаг зүйл дээрээ өөрийнхөө цусны бүлгээ бичсэн байх юм бол танд яаралтай тусламж үзүүлэх шаардлагатай үед маш их тус хүргэдэг байна. Мэдээж ингэхийн тулд та цусны бүлгээ үнэн зөв мэддэг байх хэрэгтэй. Ингээд хичээлийг минь дуустал нь үзсэн та нартаа маш их баярлалаа.